За залуусаа манай дараагийн бичлэг бол ахад бит хоёр. Бит хоёр. За за тэгээд юу Just League байгаа. Яа Just League байгаа вэ гэхээр сүлд одоо фэнүүдийн DC фэнүүдийн тусламжтайгаар Just League Zack Snyder-ийн найруулснаар тархаар болсон байгаа шүү. Найруулгач аа сольж байгаа гэсэн үг тийм. Ер нь бол өөр Warner Bros яг уул нь бол эхлээд Zack Snyder-аар явуулсан найруулад ер нь дууссан байсан. Тэгсэн чинь жоохон зөрчилтөн гараад Joss Brandon гэдэг найруулгач найруулад Just League-ийг жоохон өөр болгож жоохон тийм мөнгө айсан зөөлдүүлсэн гэх юм уу? Тийм болгосон байгаа шүү. За тэгээд ямар ч байсан Zack Snyder-ийг найруулсан нар хүн 2 цаг гарна баг. Extended skin-тэй юм гарах бүр юм dark арай жоох dark тал. Жоох нэг арай л нэг өөр өнцгөр болгож байгаа шүү дээ. Тийм. Тэгээд ер нь кино театруудад гарахгүй зөвхөн HBO Max гэдэг сувгаар гарна. Пенүүдэд зориулсан болохоор. За за ямар ч байсан 34 секундын teaser байгаа. Тэрийг гис өнөрцөө. Next look to them. Already been wrong. Not like each other, though. And they've stripped it. Among mother box. Not in the dark. Among the stars. Dark side room. No. I'm too much faster. I'm sure she's still a little bit. I'm still a little bit. Аксайдтай кино байгуул лу. Байхгүй шүү дээ. Ер нь бол сайн DC-ийн сүүлгэсэн кинонууд бол Dark Side-ийн тухай нэг гараад байгаа. Би л үзэж байгаа юм. Тийм. Яг гоо анимашн зүгээр нөгөө утасны нөгөө God Among Us үүсгэсэн. Тэдгээр болохоор яг Dark Side-ыг мэдэн тэгээд анимашнуд дээр бас Dark Side-ыг үзэж байгаа. Сүүлд гарсан тэр анимашн хавдсан уу? Үзэг. Тэр бол өмнө Dark бүр аимшигтай, аим. Аа нөгөө бүр Хирод шопти төсөлдөө алдаг уу тий. Гэхдээ би үзег байгаа. Тэрийг хатгалж байгаа нэг тесэр гэж үзнэ. Дахин үзээд юм байна. Тэгээ энэ лав юм. Даяна төс. Яа сайхан хүн дээ. Окей. Яг энэ бичлэн дээр mother box дээр дарах сайд хамаагүй болгож байна. За тэгээд ямар ч хэсэн энэ бичлэг гэвэл жоохон мэдээлэл үг хэлж бодсон юм л да. Just League дахиад гарах гэж байгаа. Тэгээд HBO Max-аар та бүхэн бас үзэж үзээрэй. Баярлалаа.